10 дугаар хичээл 외모 гадаад төрх. 외모 묘사 관련 어휘 гадаад төрх дүрслэхтэй холбоотой үг хэллэг. 머리 머리 толгой үс. 긴 머리 긴 머리 урт үс. 짧은 머리 짧은 머리 богино үс. 단발머리 단발머리 халимаг үс. 파마머리 파마머리 хиймтэй үс. 센머리 센머리 шулуун үс. 체격 체격 бие. 날씬하다 날씬하다 туранхай. 보통이다 보통이다 дундаж таарсан. 둔통하다 둔통하다 бондгор. 모습 모습 дүр байдал. 잘생겼다 잘생겼다 царайлаг. 멋있다 멋있다 сайхан. 예쁘다 예쁘다 хөөрхөн. 귀엽다 귀엽다 эгдүүтэй хөөрдөм. 닮다 닮다 дуурайх. 색깔 색깔 өнгө. 빨간색 빨간색 улаан. 노란색 노란색 шар. 파란색 파란색 цэнхэр. 하얀색 하얀색 цагаан. 까만색 까만색 хар. 녹색 녹색 ногоон. 갈색 갈색 бор хүрэн. Чагтал тунсаа хувцас солихтой холбоотой үг. 입다 입다 хувцас өмсөх. 벗다 벗다 тайлах. 신다 신다 гутал өмсөх. 쓰다 쓰다 өмсөх зүүх. 끼다 끼다 бэлгийн өмсөх. 가죽 가죽 арьс. 다이어트 다이어트 хоолны дэглэм барих. 매다 매다 үүрэх. 부지런하다 부지런하다 ажилсаг. 선풍기 선풍기 сэнс. 쉽게 쉽게 амархан. 열쇠고리 열쇠고리 түлхүүрийн осор. 운동복 운동복 биеийн тамирын хувцас. 주머니 주머니 халаас. 지퍼 지퍼 цахилгаан. 활발하다 활발하다 хөдөлгөөнтэй.